Сайн мэцхан үзэгчдээ Монголын мэдээ телевиз 3 дугаар сарын 11 өдрийн цагаагаарын дэлгэрэнгүй мэдээллийг танилцуулахад бэлэн боллоо. Эхлээд үзэгч та бүхэнд баруун аймгуудын нутгийн цагаагаарын мэдээллийг танилцуулъя. Баян-Өлгий аймагт 2 градус дулаан, Увс аймагт 8 градус хүйтэн, Завхан аймагт 3 градус хүйтэн, Ховд аймагт 6 градус дулаан байх бол Говьталтай аймагт 1 градус хүйтэн байх төлөвтэй байна. Үргэлжлүүлээ та бүхэн дэлгэцтэйс төвийн аймагуудын нутгийн цагаагаар мэдээллийг хүлээн авч үзнэ үү. Хөвсгөл аймагт 1 градус хүйтэн, Булган аймагт 1 градус хүйтэн, Орхон аймагт 1 градус орчим, Архангай аймагт 2 градус дулаан, Баян-Онгор аймагт мөн адил 2 градус дулаан, Өвөрхангай аймагт 2 градус дулаан, Сэлэнгэ аймагт 2 градус дулаан, Дархуул аймагт 2 градус дулаан, Төв аймагт 5 градус хүйтэн байх бол нийслэл Улаанбаатар хотод 3 градус хүйтэн байх нь. За тэгвэл зүүн 3 аймаг Дорнод Хинти Сүхбаатар аймагт цагаагаар ямар байхыг та бүхэнд одоо танилцуулъя. Дорнод аймагт 2 градус хүйтэн, Хинти аймагт 3 градус хүйтэн, Сүхбаатар аймагт 2 градус хүйтэн байх нь. Үргэлжлүүлээд Говийн аймагуудын нутгийн цагаагаарын мэдээллийг танилцуулъя. Говь Сүмбэр аймагт 1 градус орчим, Дунд Говь аймагт 2 градус дулаан, Дорно Говь аймагт 5 градус дулаан, Өмнө Говь аймагт 6 градус дулаан байх нь. Одоо үзэгч та бүхэн дэлгэцтээс нийт нутгийн ойрын өдрүүдийн цагаагаарын мэдээллийг хүлээн авч үзсэн үү. Та бүхэнд 3 дугаар сарын 11 өдрийн цагаагаарын дэлгэрэнгүй мэдээллийг танилцууллаа.